Бид харилцагч та бүхэндээ фоум керамик материалтай luxury зэрэглэлийн хаус виллад зориулсан гоёгийн хүрээ хавтанг санал болгож байна. Фоум керамик нь шавар, каолин, кварц зэрэг байгалийн эрдэс түүхий эдийг хөөс үүсгэгч нэмэлттэй хольж өндөр температурт шатаан үйлдвэрлэдэг. Шатаалтын явцад материалын дотор олон жижиг агаарын нүх үүсдэг тул хөнгөн жинтэй, дулаан тусгаарлалт сайтай, галд шатдаггүй, удаан эдлэгээтэй барилгын материал бий болдог. Орчин үеийн архитектурын чиг хандлагыг дагаж гоо зүй болон практик хэрэглээг төгс хослуулсан энэхүү материал нь дэлхийн олон улс оронд барилгын гадна фасад болон архитектурын чимэглэлд өргөн хэрэглэгдэж байна. Фоум керамик нь байгалийн чулуу мэт тансаг харагдах боловч уламжлалт чулуу бетон эдлэлээс хэд дахин хөнгөн жинтэй. Ингэснээр барилгын бүтцэд нэмэлт ачаалал үүсгэхгүй бөгөөд тээвэрлэлт, угсралтын ажлыг илүү хялбар, хурдан болгодог. Монгол орны эрс тэс цаг уурын нөхцөлд барилгын материалын чанар хамгийн чухал байдаг. Фоум керамик нь хасах 40 хэмийн хүйтэн өвөл, нэмэх 40 хэмийн халуун зуны нөхцөлд ч хэлбэрээ хадгалж ан цав үүсгэхгүй. Мөн ус чийгэнд тэсвэртэй тул бороо, цас, салхи, нарны хэт ягаан туяаны нөлөөнд удаан хугацаанд өнгө үзэмжээ хадгална. Галд шатдаггүй бүтэц нь барилгын аюулгүй байдлыг нэмэгдүүлж, олон улсын чанарын шаардлагыг хангадаг. Карниз, цонхны хүрээ, багана, нуман хаалга, фасадны гоёлын элементүүдээс эхлээд орчин үеийн болон сонгодог хэв маягийн төрөл бүрийн архитектурын шийдлийг хэрэгжүүлэх боломжтой. Нарийн хийц өндөр чанартай үйлдвэрлэлийн технологийн ачаар зураг төслийн дагуу тусгай захиалгат хэлбэр хэмжээ үйлдвэрлэх боломжтой. Ингэснээр таны төсөл бусдаас ялгарч үнэ цэн нь нэмэгдэнэ. Орон сууцны хотхон, амины орон сууц, офисын барилга, зочид буудал, худалдааны төв, сургууль, эмнэлэг зэрэг бүх төрлийн барилгад тохиромжтой. Таны барилгын өнгө төрхийг дараагийн түвшинд хүргэх шийдэл фоум керамик гоёлын хүрээ.